Grand Wine. Дарсны соёлыг түгээгч. Кавказын уудрахын нутагт эртний армянчууд оршин суусаар ирсэн. Тэдний үлгийн нутагт өнөө цагийн гүрж улс бий. Хар тэнгисийн зүүн иргэдээр орших энэхүү сэрүү татсан газар нутаг усан үзэм тариалахад нэн тохиромжтой. Өдгөөгөөс 8000 жилийн тэртээ энэхүү газрын уугуул иргэд усан үзмийн шүүсийг эсгэн дарж нэгэн төрлийн ундааг бий болгон хэрэглэж эхэлжээ. Олон зууны турш үе дамжигдан уламжлагдж ирсэн дарс хийх технологи нь Европын дарс үйлдвэрлэгчдийн дарснаас онцгой өвөрмөц шинжээрээ ялгардаг. Гүржийн зүүн хэсэг болох Кахети мужин тус улсын усан үзмийн нийт тариалалтын 65% бүрдүүлдэг ба 530 нэр төрлийн дарс үйлдвэрлэдэг байна. 1984 он Гүрж улсад зөвлөлт холбоот улсын хамгийн том дарсны үйлдвэрүүдийн нэг баригдсан нь зөвлөлт холбоот улсын ихэнх зах зээлийг хангаж байв. Dugladze WINE-ийн үүсэл хөгжил 2004 он. Олон мянган жилийн дарс үйлдвэрлэх технологи дээр тулгуурлан Димитригийн хөвгүүд Дела Тофола, Кронис, Кавагнино Гати, Сейц Энзингер Нол зэрэг Итали, Германы дарс үйлдвэрлэгч машин механизмаар тоноглогдсон Dugladze WINE компанийг үүсгэн байгуулжээ. Мөн тусанд анхны дарс согтууруулах хундааг Dugladze брэндээр савлаж экспортод гаргаж чадсан байна. 2013 он Dugladze дарсны компани нь брэнд спирт үйлдвэрлэгч түүхэндх хамгийн алдартай төвүүдийн нэг болох Варцхегийн үйлдвэрийг худалдаж авлаа. Тус үйлдвэр нь 1908 оноос хойш брэнди Варцхе, Салхино, Колхети болон бусад бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байсан. Ингэснээр Dugladze хамгийн дээд зэрэглийн дарс үйлдвэрлэгч болж чадсан ба дэлхийн дарсны зах зээлд хүчтэй өрсөлдөгчдийн нэг болсон билээ. 2015 он Dugladze дарсны компани ребрендинг хийв. Хэрэглэгчдэд санал болгохын тулд шин загвар, хэлбэр, үзэл баримтлалыг боловсруулсан бөгөөд бүтээгдэхүүний сав баглаа бодлын хэм маягийн хамтар компани дүр төрхийг цоо шинээр тодорхойлж чадсан билээ. Баян Димитри Dugladze Dugladze-ийн амжилтанд ихээхэн хувь нэмэр оруулсан ко. Тэрээр авиаслык бизнесмен хүн байсан бөгөөд гүрж дарс үйлдвэрлэхэд хамгийн чухал үүргийг гүйцэтгэв сан. Тэрээр амьдралын хамт туршид гүрж болон гадаадын хэрэглэгчдэд өндөр чанартай бүтээгдэхүүн хүргэхийг зорьсон юм. Кинз Маруали Бүс нутаг Гүрж улс Кахети муж Усан үзмийн сорт Сабрави Төрөл Амт Үнэр Өөрлөгн жимсний анхлын үнэртэй энэ тоор өөрлөгн хар чавганы зөөлөн амтад хагас чихэрлэг улаан дарс. Савлгаа 750 мл. Хадгалах хэм 14-с 16 градус. Ганц амсах төдийд үл мартагдах Кинз Мароли дарс 1942 оноос өнөөдрийг хүртэл дарсны зах зээлд өөрийн онцлог шинжээрээ ялгарсаар байна. Чанандали Бүс нутаг Гүрж улс Кахети муж Усан үзмийн сорт Ркацители 85%, Мецвания Кахури 15%, Төрөл Амт Үнэр, Вир жимсний анхлын үнэрт Цитрус жимсний амттай хуурай цагаан дарс. Савлгаа 750 мл. Хадгалах хэм 12-с 14 хэм. 1886 оноос үйлдвэрлэгдэж эхэлсэн Гүрж улсын хамгийн алдартай цагаан дарс. Алазани Вали Бүс нутаг Гүрж улс Кахети муж Усан үзмийн сорт Ркацетели ногоон усан үзмийн сорт Төрөл Амт Үнэр Лир жимсний үнэртэй зөөлөн амттай хагас чихэрлэг цагаан дарс Савлгаа 750 мл Хадгалах хэм 10-с 12 хэм Алазани Вали Бүс нутаг Гүрж улс Кахети муж Усан үзмийн сорт Саперави болон бусад улаан усан үзмийн сорт Төрөл Амт Үнэр Бөөрлцгөн хар чавга жимсний анхлам үнэрт зөөлөн амттай хагас чихэрлэг улаан дарс. Савлгаа 750 мл. Хадгалах хэм 14-с 16 хэм. Саперави. Бүс нутаг Гүрж улс Кахети муж. Усан үзмийн сорт
Саперави, төрөл, амт, үнэр, хар чавга болон интор жимсний үнэрт туурай улаан дарс. Савлгаа 750 мл. Хадгалах хэм 16-аас 18 хэм. Ранина Хинз Мараули, бүс нутаг гүрж ус, кахети муж. Усан үзмийн сорт Саперави, төрөл, амт, үнэр, хад жимсний анхлам үнэрт хагас чихэрлэг улаан дарс. Савлгаа 750 мл. Хадгалах хэм 14-аас 16 хэм. Ранина Рошмани Рэд. Бүс нутаг гүрж ус, кахети муж. Усан үзмийн сорт Саперави 100%. Төрөл амт үнэр. Жимсний анхлам үнэрт хагас хуурай улаан дарс. Савлгаа 750 мл. Хадгалах хэм 14-аас 16 хэм. Ранина Алазани Вали Рэд. Бүс нутаг гүрж ус, кахети муж. Усан үзмийн сорт Саперави болон бусад улаан усан үзмийн сортууд. Төрөл амт үнэр. Өөр үзгэн жимсний анхлам үнэртэй зөөлөн амтад хагас чихэрлэг улаан дарс. Савлгаа 750 мл. Хадгалах хэм 14-аас 16 градус. Эдгээр болон бусад төрлүүдийг та нарын супермаркет болон бусад сүлжээ дэлгүүрүүдээс худалдан авах боломжтой. Албан ёсны дистрибьютор Нарын Foods компани.